2, 3, 4. Guys, this is Jack. Hi guys. Jack. Richie. Гүнтэй. За, бид нар энэ гоё party нд явсан. Ямар party нд явлаа хэдүүлээ? Halloween. Яа. За, энэ хүн аюу гоё makeup хийсэн байсан те. Бүр тэгсэн чинь эрмэнэ айгаад очиж чадахгүй бүр ингээд нэг л тийм шоконд орсон байдалтай байсан те. Тэгээд бид нэр аюу гоё зураг авахуулаад тэгээ ямар ч гэсэн энэ хүн маань аюу гоё чихэр өгсөн те. Ямар ч гэсэн яг ингээд гоё костюм өмсөн хүмүүс маань ингээ хүүхдүүдэд зориулаад гоё гоё тоглоом зохион байгуулад тэгээ гоё гоё чихрүүд бас ингээд тараагаад гэхдээ яг нэг хүн дээрээ очиод нэг л чихэр авах хэвээр тий. Look at look at me. Look at guys. Таад тийм олон чихэр мэхэр алаагүй үсттэй. Тий. Нэг л чихэр авсан тий. Нэг нэг чихэр очиод авсан тий. За, тэгэл энд чинь тэгэл хөөхөн тоглоом тоглоод тэгээд аа, за, одоо энэ дээр тэгсэн чинь аа биш, нэг хоёр хүүхэн дээр очиод аягүй хөөрхөн тоглоом тоглосон тий. Тэгээ энэ хүүхдүүд аягүй гоё гоё костюм өмсчихсэн. Аягүй хөөрхөн ингээ машиныхаа ард аягүй хөөрхөн ингээ чимглээ. А за, энэ тоглоомын аягүй гоё тоглоом байсан тий. Here's your mustache. За, тэгээд энэ тоглоомыг аягүй гоё хөгжилтэй тоглоом байсан. Тэгээ энэ тоглоомыг номд та хоёр хоёулаа тоглоод энэ яг яадаг тоглоом бэлээ, номтой? Юу наа ёстой. Сахлын нагаад байгаа юм шүү. Тэгээд чамаг ингээд эрүүлсэн штэ тэ, энэ хүн тэнгуү чиний толгой чи эргээл тэгээ яг зөв ингээд сахлын наас нүггүй юу, тэрийг үзээд байгаа байхгүй юу. Тэгээд зөв наасан ойртуулсан бол ингээ гоё чихрээ аваад одоо эрмөнийг ээлж. Эрмөн яалаа? Энэ дээр сахлын зөв наач чадсан шүү дээ. Одоо гэхдээ аягүй инээдтэй заяа. Эрмөнээ ингээ энэ хүн ингээд эрмөнийг эргүүлээл тэгснэ. Аа, за, чи надаа ингээ чихрөгч, би энд ингээ тавьчих, чиний чихрийг би авахгүй гэдгсэн чи эрмөнээ алчаараа дээшлүүлжсэн хараад. Эрмөнэ чи миний чихрийг авчих үү гэж бодсноо. А? Тийж бодсон юм уу? А? Энэ хүн чиний чихрийг авах гээд байсан юм уу? А? Чиний чихрийг авах гээд байсан юм уу? Yeah. Тэгэж хараадсан. Yeah. За, оо, daddy тогтнаа. It daddy. Чи сая хараагүй юм уу да? Тэр цаана Daisy. тэр цаана зогсож штэ. За, одоо гарч ирэн заяа. За, энэ болохоор айгүй хөөрхөн party байсан те энд. Аа, энэ daddy штэ. Би нараа тоглоно. За, энэ тоглоом айгүй хөөрхөн заяа. Би хараагүй штэ. Үгүй, энэ чинь юм баггүй юу? 2023 оны баггүй юу? А чиний эдний сургуулийн party нд явсан нь болохоор энэ жил штэ. Тэгээ энэ болохоор өмнөх жилийнх байхгүй юу? За, энэ дээр болохоор бүр амар олон эцэг эхчүүд ирчихсэн. Хүүхдүүдтэй зориулаад айгүй хөөрхөн хөөрхөн тоглоом ингээд тоглуулаа. Тэгээд бас чихэр өгөөд. Би тийм. Чи энэ 23 онд нь яваагүй байхгүй юу да? Сая энэ жил 24 онд явсан шүү дээ. Тэгээ айгүй гоё ном өгсөн аахгүй, тэгс чи эрмэнэ номоо тавьчихгоо та явсан. Чи энэ номын ч авна, бас чихрийн ч авна заяа. Okay. Тэгсэн чи зүгээр чихрийг авчаад номыг тавьчаад яваад өгнө гэж тийм байж болохгүй шүү дээ, миний хүү, за. Хоёуланг нь адилхан авах байхгүй юу? За, тэгээ эндээс айгүй хөөрхөн ингээд юмнууд олох байхгүй юу? Ингээ айгүй гой гой юм эндээс нь гарч ирж байгаа байхгүй юу? Ингээ гараа игээд чихэр байна. Тэгээд хөөрхөн хөөрхөн тоглоомнууд байсан. Тэр чинь эрмэнэ зүгээр чихэр авчаал яваад. Тэгснэ баярлалаа. А энэ болохоор зэрэг та хоёр бас ингэж бодуулсан шүү дээ тий. Тэг ингээ айгүй хөөрхөн нэг юу эцэг их нь болохоор ингэж ингэж байгаа юм хүүхдүүдийнхаа нүүрэн дээр нь тийм та хоёр бодуулсан шүү дээ. Тэгээ 23 онд болохоор эрмэнэ ийм ийм сарсан баг байхаа бодуулсан. Гэтэ би энийг аваагүй. Тийм, хэдүүл болохоор чи болохоор өөр юм бодуулсан шүү дээ. Тэгээд ингээд араа тэгээ энийг зулгааж хасан. чинь нөгөө хамаг үсийг татаад гэсэн чинь. Йоо ёо. Өвдсөн үү? No. Тийм амар хөөрхөн. За, эргээд тийш нь оруулах хэрэгтэй аахгүй, тэр цагиргаа. Тэгсэн чинь Эрмүнэ зүгээр явж очоо. Тэг шидэх хэрэгтэй байсан чаа. Зүгээр явж очиад цагиргаа хийж. Тэг энэ чамаг байх үед чи ийм тоглоом тоглоог байхгүй юу? Яа, тэгээд за, тэгээ бүгдээрээ амар хөөрхөн дуу дуулаад бүжиглээд. Тэгсэн чи Эрмүнэ ерөөсө бүжиглэхгүй байсан. Жохон хичээд байсан уу, яасан мэдэхгүй. Ер нь бол жоохон эмоц жоохон багтаа байлаа. Яагаад гэхээр өглөө эртээсэн болохоор жоохон юм нойрноос сайн сэрэг байсан юм болоо. Yeah. А, яа. Told the witch doctor you didn't love me true. I told the witch doctor you didn't love me nice. Come on, Adam. And then the witch doctor, he gave me this advice. He said that ting tang bang bang, ting tang bang bang. Тэгээ Эрмүнэг бүжиглэхгүй байхаар нь тогтон бид хоёр очиод хамт бүжиглээ. Тэгжиж нэг Эрмүнэ нэг жоохон бүжиглээ. Тэгснэ тэгтэл баг бүжиглээгүй дээ. Сүүлдээ тогтунаа уйлж мэлх гал. Тэгэл би л баг бүжиглээ. Тэгээ ерөөсөө хүүхдүүдээ аваад ингээ бүжиглүүлнэ, ингэн тэгнэ гэдэг чинь асар их хүч хөдөлмөр байд юм байлээ. Тэгээд манай номт байсан бол өстө будаа алган тий. Гэхдээ одоо миний хүү 24 оных дээр нь миний хүү амар хөөрхөн бүжиглэн заяа. Тэгээд оо, за, одоо нэг жоохон бүжиглэж байна. Йоо, thank you. Чи яа бүжиглэхгүй байгаадсэн? Яа бүжиглэхгүйсэ? Тэгээд яг энэ үед чинь тогтунаа дөнгөж хөлд ороод чаавс, тэгээ хүүхдүүд арай айгүй хөөрхөн бүжиглэж байгаа зү. Манай хоёр л жоохон Би сургууль. Тэгээ чи сургуультай байсан шүү дээ, яг зөв. Who wants to eat popcorn? Who wants to eat donuts? Yeah. Who wants to drive their teacher crazy today? За, 24 он хэлээ. За, 24 оны Эрмүнэгийн сургуулийн party дээр номт ирсэн. Тэ? Миний хүү тэгээ яасан? Сайхан бүжиглсэн шүү дээ, тэ? Гэтэ би өөр гутал өмсөд байсан. Өөр гутал өмсмөр байсан. За, тэгсэн чинь Эрмүнэ чинь тэгэл баллон аммаар байна. Миний баллон гэж тэгсэн, тэ. Тэрээс зүгээр яах. Балуус. Яа, чи баллоныг авах гэдсэн шүү дээ. Тэгээд агаа нэсэн болохоор гоё хөгжилтэй байсан, тий. Айгүй хөөрхөн бүжиг. Spider. Spider, амар том spider шүү дээ. Тийм хөгжилтэй байсан. Бас нэг жилийн дараа гэсэн чинь бас арай нэг ондоо хөөрхөн бүжиглээл, инээгээл. Тэгээ бас дээр нь ном таагаа нь байсан болохоор айгүй хөөрхөн байсан, тий. За, тэгжээд та хоёр маань хөөрхөн тоглосон. Энд бас зөндөө олон эцэг эхчүүд ингээ хөөрхөн тоглоом моглоом тоглуулаад, гоё попкорн хийгээд, гоё янз янзын идэх snack ууд өгөөд, тэ, сайхан идээ сууж энэ да, тийм ээ. Тэгээ айгүй хүйтэн байсан, тэгсэн мөртлөө амар хүйтэн цементэн дээр суулгацсан та, айгүй сонио. За, тэгэл тэг миний хүү суугаагүй шүү дээ. За, тэгэл сайхан очи суулаа. Аа, номд айрлаг бүжиглж тарлаа. Яг Тэсээ өөрхөн бүжиглсэн харсан. Вау, тэг эцэг эхчүүд айгүй би хараагүй шүү. хөөрхөн бүжиглээд. За, одоо энэ болохоор номтын сургуулийн party. За, энэ тест жинхэнэ бас сонирхолтой зөндөө олон гоё гоё юмнууд. За, энд ингээд нэг эцэг их ингээ аюу хөөрхөн хөгжим тавиал хүүхдүүдийг бүжиглүүлээл. Ингээ айгуу гоё fun хийж байгаа байхгүй юу? За, тэгсэн чинь номд бүжиглээгүй. Яг бүжиглэхгүйсэн. Ангийн чи хүүхэд байсан чи чи хичээдсэн юм шиг. Энэ танай ангийн хүүхэд юм уу? Энэ цэнхэр палааж та. Тэг чи яагаад бүжиглээгүй? Тэгээ эрмэн болохоор аюу инээдтэй. Өөрийнхөө сургуулийн party дээр бүжиглээгүй юм бэжэж номдын сургуулийн party дээр ирсэн нь бүжиглээдсэн. Me. Яа, чи гараа. Амар олон том том хүүхдүүд чинь арт нэг жижиг бүжиглээ. Тэг чи болохоор ингээ өөр тийшээ хараад ингэж алхаж явмаар исэн юм минийхөө. Өө, тогтунаа араа. Тогтунаас хөөх. Гэтэ тогтунаа костюм өмсөж чадаагүй те. Би За, энэ орой олсон чинь хідүүлээ гоё house уудаар яваад тэгээд чихэр цуглуулсан тий. Тэгээ энд зөндөө олон house нууд, янз янзын чимэглэлтэй. Зарим нь бүр амар гоё чим. За, тэгээд зарим house ны чимэглэлээс нь ирмэн айгүй айгаадсан тий. Чи айгаагүй юм уу? Гүү. Чамд амар санагдаагүй юм уу? Гүү. Энэ ирмэнээ айгаад цаашаа явж чадахгүй, аав нь хамт ингээ явах гэсэн чи явахгүй гэх. Зүгээр л чи чихрээ авчаал яваад исэн тий. Энд чинь ингээ очоод чимэглэлийг хараад хамтдаа зураг авахулаад, тэгээ энэ house ны бас чимэглэл амар югаараа тэр цонхон дээр нь ингээ баахан олон сүнснүүд ш тараа. Чи эднэрийг хараа яагаагүй юу те? Тэг сонирхолтой байсан уу? Bye, see you later. Bye, see you. Bye, see you later. I don't know.